За, ерөнхийлөгчийн маань санаачилсан энэхүү үндэсний хувьсгалыг бол манай компанийн хувьд бол 100% одоо дэмжиж ажиллаж байгаа. Манай Хаунс компани маань бол үйл ажиллагаа явуулаад одоо 20 жилийнхаа нүүрийг үзэж байна. За, 20 жилийн хугацаанд яг энэ салбартаа манлайлагч байж, яг энэ хагас улсруулсан хөлдөөсөн бууз бүтээгдэхүүнээ бол 20 жилийн хугацаанд үйлдвэрлэж өнөөдрийг хүрсэн байна. За, бид бол одоо өнөөдрийн байдлаар салбартаа яг энэ хагас улсруулсан бууз баншныхаа салбарын нэг 50 орчим хувийг бол дангаараа эзэлж хэрэглэгчдэдээ 16 төрлийн бүтээгдэхүүнийг бол хүргэн үйлчилж байна. Мэдээж энэ хугацаанд бол маш их олон хүн хүч хөдөлмөрөөр энэхүү одоо бүтээгдэхүүн маань одоо бий болж байгаа. Одоо тэгэхээр та бүхний харж байгаа бүтээгдэхүүний уламжлалыг хадгалах үүднээс бол 100% гараар чимжсэн бүтээгдэхүүнийг одоо нийт хэрэглэгч та бүхэндээ бол хүргэж байна. За, ерөнхийлөгчийн маань санаачилсан энэхүү үндэсний хувьсгалыг бол манай компанийн хувьд бол 100% одоо дэмжиж ажиллаж байгаа. Энэ бол яг цаг үеэ олсон, цаг үе нь яг ирсэн одоо энэ үйл явдал болж байна гэж одоо манай компанийн хувьд бол үзэж байна.